эхлэлийг батлснаас хойш 14 сар болжээ. Дотооддоо халдвар алдснаас хойш 7 сар болсон байна. Тэгээд өнгөрсөн оны 4 сард бол бид нэр үнийг хэлэхэд их тулгамдсан байсан. Яг одоо энэ ковидыг дэлхийд дахиндаа яаж менеж хийхээ мэдэхгүй, удирдан зохион байгуулгаа дэлхийд дайрч басаа мэдэхгүй байсан цаг үед бид нэр энэ хуулийг анх баталж исэн. За өнгөрсөн оны за энэ оны ихэс ахвалаа 6 сараар сунгасан. Одоо ахаад үргэлжлүүлээд яг энэ хуулиараа явах юм уу? Тэгвэл зарим нэг юм дээр бид нэр ядарч нэг тайлгийн сонсомоор ах юм аа. Непотекийн зээл бизнесийн зээлийн гэрээнд өөрчлөлт оруулж иргэн төлөлтийн нөхцлүүдийг сайжруулсан. Тэрүүнд одоо хичнээн хүмүүс хамрагдсан бэ? Ахаад дараагийн 6 сар сунгана гэвэл хичнээн хүмүүсийг хамрагдана гэж харж байгаа юм бэ? Монгол банк энүүнийг одоо дааж аваад явж чадах юм уу? Энэ хуулийн 7-1-20 гэр бүлийн хүчирхийлэлээс сэргийлэх хамгаалахад шаардлагатай хөрөнгө санхүүжилтийг татан төвлөрүүлж одоо ажилланаа гэсэн хөдөлмөр нэг маамгал юм. Тэрүүн дээр яг хэрэг ажил хийгдсэн бэ? 7-1-21 дээр цар тахалтай хүнийг гадуурхаас сэргийлнэ гэсэн, хамгаалнаа гэсэн сая хүний эрхэн 20 дугаар тайлан хилцсэн. За энэ тайлан дээр бол эсэргээрээ хүний эрх бол ковидын үед нилээдгүй хохирсон. Тэр тусмаа төрн хүртэл хүний эрхийг хохироосан энэ асуудлуудыг тусгасан байсан. 7-1-3 дээр тусгай нөхцөлд ажиллаж байгаа төрийн алба агшил төрөөслөд өмчлөх орон сууцанд хамруулнаа гэсэн хичнээн хүн хамрагдсан бэ? Ийм одоо нөхцөлд ажиллаж байгаа төрийн алба агшид нэг удаагийн мөнгөнд итгэмж үзүүлнэ гэсэн хичнээн төрийн мөнгөнд итгэмжийг хичнээн хүнд холгосон бэ? 7-1-5 үйл ажиллагаанд тоглосон аж ахуйн нэгжийг зохих дэмжлэг үзүүлнэ гэсэн үргэлжлүүлээд дахиад ямар дэмжлэг үзүүлэх юм бэ? Урьдчилан одоо энэ эрүүл мэндийн наадхлын сангаас үнийг хэлэхэд дэлхийд дахинд Америк улс ингэсэн байлаа. Урьдчилан сэргийлэх үйлчлэг, товлосон үйлчлэг, одоо энэ эмнэлгийн сэргээн засах, сувдлын тусламж үйлчлэгээ энэ бүх одоо эмчилгээгээ бол 60% орчим буурсан байна. Тэгэхээр хүн бол яг үнэхээр нь ковидын үед бол за болон төв хөшөө нэмэлт юм байна. За үнэхээр хүнд өвдөөгүй бол бараг эмнэлэгт очиж чадахгүй байгаа. Тэгэхэд 20 оны тайланг сонсож байгаад орлого бол гайгүй сайн бүрдсэн байна. А харин зардал бол бараг гардгаараа гарсан байна. Тэгэхээр би одоо 21 онд ингэж орлогоч сайн нэгдүгүйч бүрдэж чадах юм уу? Тэгээ одоо 20 онд ковидтэй холбоотойгоор ямар зардал гараагүй байхад ингээд одоо нэлээд их зардал чинь гараа явцсан байна шүү дээ. За дээрэс нэмээд өнөөдөр 6 сарын 16-нд асуухад эрүүл мэндийн даатгалаас ковидтэй холбоотой санхүүжилт гараагүй гэсэн. Та түрүүн хэлж ийн эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр бол 9-р одоо зүйлдер ямар үйлчлэнүүд хамрагдах вэ гэдэгтэр энэ цар тахалтай холбоотой гоц салбарт өвчнөд холбоотой заалт байхгүй лээ. Гэхдээ 12 сар болж хахад энүүнийг эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр нэг хоёрхан тоол нэмээд оруулаад ирж болохгүй байсан юм уу? Энийг заавал өнөөдөр энэ журмыг одоо засгийн газар өөрөө шийдэх биш. Хуулиндаа 2 тоо нэмж оруулаад өөрөө эрүүл мэндийн одоо сан одоо энийг нэг өөрөө шийдэх бүрэн эрх байсан байх шээ. Амар асууна. 1-2 хүн байна. За шатар сайд. За хуулийн үйлчлэл тайлан сонсноо гэдэг. 7 хоног болох нь улсын хурал 14 хоног болох нь тайлан тавьж байгаа. Улсын онцгой гомс засгийн газраас. Энэ тайлан дээр өнгөрсөн хугацаанд ямар ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн талаар бас улсын хурлаас байгуулагдсан ковидын төр хороон тайлгынч. Өнгөрсөн хугацаанд засгийн газар сая хэлсэн эдийн засгийг идэвхжүүлэх, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлэх, 20 цайрын хязгаарлалтын дэглэмийг хэрэгжүүлэх, за мөн иргэн аж ахуй нэгж байгууллагад дэмжлэг туслалцаа үзүүлэх гээд эдийн засаг, эрүүл мэндэ хамгаалах 10-80 хөтөлбөрөөр хэрэгжүүлсэн. Иргэн аж ахуй нэгж байгууллагуудад өрхийн орлогыг дэмжих, мөн зарим бизнесийн үйл ажиллагаанд нь хөнгөлт чөлөөлт үзүүлэх, тог цахилгааны одоо төлбөрөөс чөлөөлөх гээд эдийн засгийн хувьд нь бол цөөнгүй арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлснэг манай гишүүд мэдчих. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь сая хэлсэн нийт одоо хүн амын вакцинд хамрагдах ёстой 60%-ийн 90% нь хамрагдсан байна. За гуравдугаарт нь бол өнөөдрийг хүртэл бас хэдийгээр халдварын тархалт нэмэгдэж байгаа ч гэсэн өдөрт гарч болзошгүй халдварын тоог 4-5 дахин бууруулах. За мөн одоо шаардлагатай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсний үр дүнд зарим одоо энэ хуулийн үйлчлэлүүд бас сайн үйлчилж ирсэн гэж үзэж байгаа.
Цаашч гэсэн энэ хуулийн үйлчлэлтэй холбоотой аливаа мэдээ мэдээллийг улсын хурал болон холбоот байгууллагуудад хөргүүлж ажилласаар байх болно. А гэхдээ энэ дээр бас сая анхаарсан голлогдсон асуудал бол ерөөсөө цаг хугацаа алдахгүй тулд энэ халдварын тархалтыг түргэн суурхаа өсөө хүмэж авахд эрүүл мэндийн салбарын энэ чадхыг улам нэмэгдүүлэх за түүнтэй холбоотой энэ төсөв санхүүгийн асуудлыг шийдвэрлэж өгөө л гэж. За болгон төв хөшөө тодруулъя. Нэмжнийг тодруулж байна. Би үг нь ийм юм асуусан юм л та. Энэ за гэр бүлийн хүч хилээс хэргийлэхэд хэрэг хөрөнгө санхүүжилт нэмэж зарцуулсан бэ? Цар тахлын гадуурхалтын эсрэг ямар ямар арга хэмжээ авсан бэ? Гэчнээ хүмүүст хуулийн дагуу арга хэмжээ авсан бэ? Тусгай нөхцөлд ажиллаж байгаа төрийн албан агшид төрөөсөө дүмжил гэчнээ орон сууцны хичээ хүнд өгсөн бэ? Энд хаваад халдвар авсан 207 эмч байгаа юм байна. Жишээлбэл энд нэг удаагийн мөнгөнд тэтгэмж гэчнээ хүнд гэчнээ төгрөг өгсөн бэ? Үйл ажиллагаанд тоглосон аж ахуйн нэгжүүдэд энэ хуулийг сунгаад өгөх юм бол ямар ямар дэмжлэг үзүүлэх юм бэ? Дараагийн 6 сард 9.1.13 дээр эрүүл мэндийн наадлын тухай хуулийн дээр яагаад өнөөдрийг болтол 12 сар болоход энэ хуулиндээ өөрчлөлт оруулад энэ гоц халдвартай өвчний эмчилгээг өнөөдөр хамрагдуулахаар оруулад ирж болоогүй юм бэ? Ийм хідэн асуултуудыг асуугаад байгаа юм л да. За дээрэс нь энэ ипотекийн зээл, банкны зээлүүдийг яах юм бэ? Ахаа 6 сараар сунгаад өгөх юм бол ямар нөхцлөөр та бүхэн энэ бизнесийнханд иргэдэд энэ зээлтэй хүмүүст яаж хамдах юм бэ? За 85 сүрэж юм хэлцээд. За булган туяа гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн салбартай холбоотой асуултанд нь. За төрөөслөө дэмжлэх эрхийг бол эрүүл мэндийн салбраас 1000 хүн авсан. Эрх авсан. Өнөөдрийн байдлаар бол 95% гүйцэтгэлтэй байгаа. За 2021 онд 13 тэрбум төгрөгийг нийт эрүүл мэндийн салбарын ялангуяа энэ Улаанбаатарт ажиллаж байгаа эмч ажилчид цалин урамсуулал тэтгэмж байдлаар олгсон байгаа. Өнөөдрийн байдлаар 2500 гаруй хүн эрүүл мэндийн ажилтан халдвар авсан байгаа. 245 биш. За ягд өнөөдрийн хүртэл энэ хуулийн заалт оруулаагүй юм бэ гэж байна. Энэ тухайн үед энэ халдварын тархалт маань бас одоо дөнгөж судлагдаад явж байгаа шинэ вирус. Тийм учраас бид нэс дахин дахин хуульд өөрчлөлт оруулахгүйгээр бас дотоод өөрсдийн нөөц болцоог тулгуурлан засгийн газрын нөөц хөрөнгийг бол ингээд дэмжлэг аван өдий хүртэл явсан. Цаашд энэ халдварын тархац дэлхийн нийтэд ийм байгаа учраас яалтчгүй бид нэр энэ хуулинд одоо нэмэлт өөрчлөлтийг бол оруулж ирж байгаа. Энэ бол нөхцөл байдлаа шууд холбоотой гэж ойлгож байна. Одоо манай эрүүл мэндийн салбарын бүх төсөв даатгалын санд руу шилжсэн. Энэ ч бас энэтэй холбоотой гарч ирж байгаа гэдгийг бас та ойлгох хэрэгтэй. За бүх чулууны бүрд орж гүшүү.